Өнөөгийн нийгэмд нэг дутагдаад байгаа чадвар бол анхаарлаа төвлөрүүлж суух чадвар, сатаарахгүй байх чадвар, чимээгүй ганцаараа байх чадвар гэж ярьдаг ба. Хэрвээ бид нар өнөөдөр өөртөөгөө чимээгүй байгаад уйтахгүй байж чадах юм бол магадгүй бусад хүмүүстэй байх арга учраа олох ба. Тийм ч болохоор ганцаараа байж чаддаггүй хүмүүс бусадтай учраа олж байж чаддаггүй. Тэд нар ганцаараа өөрөө өөрийнхөө учрыг олж чадаагүй бол бусдын эргэн тойронд өөрийгөө маллах, өөрийнхөө юу дуртайг мэдэх, юу дургүйг мэдэх, яавал уйтахгүй байх уу, яавал сонирхолтойгоор өөрийнхөө амьдралыг бусдын эргэн тойронд бусдтай хамт зохицуулж авах жоох уу гэдэг зүйлийг мэдэж чаддаг байна. Та өөрөө өөртөө цагаа өнгөрүүлж чаддаг уу?